За бид хоол эзнийхаа дараа за цадсан байна. Эз дүүрсэн байна гэдэг ингээд сэтгэл ханамжтай нэг хоолоо өндөрлөдөг. За энэ сэтгэл ханамжийг өгдөг гормоныг грелин гэдэг. Парасимпатик мэдрэл буюу мэдрэлийн системийн нэг хэсэг болох одоо тэнэгч мэдрэл гэж байна. За энэ бол бидний хотоодтой холбоотой энэ грелин гормонын зохицуулалтанд оролцсноо. Тэгэхээр бид нар парасимпатик гэдэг бол харьцангуй бид нарыг тайван байх үедийг сайн ялгардаг. Тайван байх үед үйл ажиллагаа нь хэвэн байдаг юм одоо мэдрэлийн систем шүү дээ. Тэгэхээр грелин гэдэг энэ гормон маань бид нарыг тайван байх үедийг үнэн зөв ялгардаг. Тайван бус буюу стресстэй, адагсан, яарсан, ийм сандарсан үеүдүүд болохоор энэ гормоны зохицуулга алдагддаг учраас ялангуяа одоо сэтгэл санаа тайван бус байх үедээ хоол битгий идээл гэж зөвлөдөг шүү дээ. Учир нь энэ грелин гормон энэ цадцсан гэдэг мэдрэмжийг өгөх гэсээр байтал та нэг бол маш их идсэн байдаг. Нэг бол бүр идэх туршил хүрээгүй байдаг. Ерөөсөө хоол идээгүй байдаг. Тэгэхээр энэ грелин гормонын сэтгэл санааны байдалтай маш их холбоотой учраас тайван байхтай хоол идэх ёстой. За зарим хүн бол маш архаг стресс, удаан хугацааны чангаралын улмаас энэ гормоны хэр баргийн яг цагтаа буугаад одоо босон гэдэг юм дохиог өгч чадхааргүй болтлоо удаа шарсан байдаг. За энэ үед юугаар баримж авах вэ гэхээр хоёр гарынхаа алгыг нийлүүлэл үз. Энэ бол таны нэг дор идэж чадах хамгийн дээд хэмжээг заана. Үүнээс илүү таавал задлж чадахгүй гэсэн үг. Тэгэхээр үүгээр та баримжаа аваарай.